Сайн уу? Богд уулан дээр ирлээ. Аймар сонин юм дээр харагдах. Яа, цааш цааш. Өө, тэс ингэвэл би шууд. Яна, юу вэ? Тэрэндээ ч бас сайн ингэж ташуу. Сүнс юм шиг. Яа. Яа, үгүй. Бид хоёр одоо уулан дээр гараад ирсэн байна. Өнөөдөр манай сургуулийн Senior Beach Day. Тэгээд бид хоёр өнөөдрийг боломжийг ашиглаад айгүй хөгжилтэй, тэгээ гоё юмнууд хийгээд өнгөрүүлье гэж ингэ бодсон. Coffee shop уулзаж жоохон сууж юм ярьж байгаад тэгээд Шангрила ороод зураг даруулсан. Hi. Сайн уу? За, бид хоёр одоо Шангрилад ороод ирсэн. Яа яа. Яа яа яа. Яа, би аймар гоё зураг даруулсан. Яа. Йоо. За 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 за. За, уул руугаа явцгаая. Богд уулан дээр ирлээ. Тэгээ аймар халуун байна. Би бүрсээ тайлцээ. Бүр ус урсаад. Нартай. Анда бисо дисо хариуцах уу? За, манай найз маань харих чинь. Хариуцсан. Бүр зам нь бүр аймар шаа. Яа, нартай. Бид хоёр жоохон шантарчлаа. Аймар шахаатай байна, guys. Тэгэхээр эхний уулзах юу гэдэг вэ, сандал дээрээ очив. Тэгээд Столыг алхаж ирсэн юм. Харин за шахаатай л юм. Тэрнээс бид хоёр алхвал алхна уу? Яна, юу вэ? Ээж. Анда хөөс дуурайд байна. Зураг юм шиг. Мэдэхгүй. Могой юм шиг. Ээ, андаа үгүй байгаа. Хартай могой юм сан да. Анда сүнс юм шиг. Яа. Тийм шүү дээ. Яа. Түрүүний шиг л. Богд уулан дээрээ гарч ирээд сая. 2 км дээшээгээ алхсан. Сандал дээр нь хөөрхөн сууж ийн одоо. А бид хоёр бас замдаа гоё снэкүүд авсан. Оо, тэр ингэвэл биш. Оо, нэг дөөрэж үзэх юм да. Анзаа. Манай найз маань 10-аас 10. Гэхдээ 3 жил найзалж байгаа миний төрсөн өдрийг одоо болтол санадаггүй. Манай найз бол 10-аас 10. Гэхдээ тэр байнга цагаан хувцас өмсөх болгондоо дээр нь юм асгадаг. За. Энэ хүү бид хоёрын нэг өдөр дууслаа. Баяртай. Бараг л бүтэн орохгүй байна даа. За, бид хоёр уулнаас буугаад ирчихлээ. Тэгээд энэ ард нар бүр заргацсан байна. Өнөөдөр бол аягүй сайхан өдөр байлоо. Тэгээ сайхан амраад, идэж уугаад, хөдөлгөөн хийгээд. Аягүй гоё өдөр байлоо. Тэгээд миний өмдөх хартаа нэрээ. Яа нэ. Миний өмдөх гутал хоёр. Яа. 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 Хоёр ч өстө сүрсэн. Харин өглөө бүр цэв цэвэрхэн л байсан. Тэгээ одоо бид хоёр автобус хүлээж байна. Тэгээ сайхан гэртээ хариад даалгавраа хийе дөө. Тэгээ дөө. Яа, математик. За, баяртай. Өөр нэг бичлэгээр уулзъя. Дараа уулзцгаая. Bye. Hi. Би та энийг жоохон ингэж оо яа, хоёлаа аяллаар ингээ гоё явах юм шүү дээ. Яа, бүтэхгүй. Баяртай. Баяртай.